Намаач Балжин ям. За хүүгээ одоо лам болгосон. Тэгээ хүү маань одоо Гандантэгчэнлин хийдийн Жогчоо ангид одоо суралцаж номоон дүүргэж байна. Тэгээд цаашдаа одоо энэ олон түмний төлөө буяныг их хийх шашин номын ирээдүйн одоо зорилго тавьж ингэж хүүгээ одоо хойчийн одоо үеэн залгамжлуулах одоо ийм боловсон хүчин одоо бэлтгэж байна. За ингээд миний хүү одоо цаашдаа энэ нутаг орон, за тэгээд энэ сүсэгтэн олныхоо төлөө маш сайн одоо сүсэглэж залбирч, тэгээд эрдэм номондоо одоо сайн суралцаж ингээд одоо эхийг бүтээж ингэж явах хэрэгтэй. Тэгээд одоо энэ өвөөгийнх нь одоо энэ төрсөн нутаг энэ Булган аймгийн гурван бүлэг сум, тэгээд одоо энэ Хулас нуур гээд одоо энэ сайхан нуур байдаг. Энэ одоо их өндөр их зэгстэй байсан. Одоо энэ байгалийн одоо жамаар бас нуурны ус садар жоохон багасч байна. Тэгээд өвөө нь одоо 1971 онд энэ нуурны урзах одоо энэ хэсэг мал огоогийн цаана дэрсэн шүү дээ, тий. Тэгээ энэ дэрсний цаанд Ёроолд төрсөн.